Сайн байцгаана уу, өрхөм хүндэт үзэгчдээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Зар мэдээ сурталчилгаа саний редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Олимп хотхон тайван амьдрал, тухтай орчин. 19 дахь жилдээ зар сурталчилгааны салбарт тасралтгүйгээр үйл ажиллагаагаа явуулж буй бизнес мэдээллийн шилдгийн шилдэг азтантай сонины шинэ дугаар худалдаанд гарлаа. Та шинэ дугаарын худалдан авалтыг өөрт хамгийн ойр байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг болон номын сүлжээх дэлгүүрүүдийн салбар дэлгүүрт хандан худалдан авахаас гадна эдгээр цэгүүдэд зараа өгөх бүрэн боломжтой. Редакц дээр ирж зараа өгөх гэж байгаа хэрэглэгчдэд зориулан хаяг байршлыг танилцуулъя. Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо хуучнаар Mobicom-ийн байр буюу Баянбогд Плазагийн 3 давхарт зар мэдээ сурталчилгаа сонины төв редакц ажиллаж байна. Төв редакцтай холбогдох утас 7011 тэг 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 8. Та даваа болон пүрэв гарагт өглөө 9-өөс 21 цагийн хооронд, мөн мягмар лхагва баасан гаригуудад өглөө 9-өөс 18 цагийн хооронд редакц дээр ирж зар сурталчилгаагаа байршуулах бүрэн боломжтой юм аа. Хамгийн эхэнд танилцуулах рекламаар дараах рекламыг сонгож байна. Дако 276 айлын орон сууц буюу 100% ашиглалтанд орж улсын комисс хүлээж авсан байрыг үзэгчдэдээ одоо танилцуулъя. Тус байр маань А болон Б блокуудаа худалдаалж байгаа бөгөөд А блокны хувьд 29.2, 37.8, 45, 41.2 м квадратуудаа. Б блок буюу 43.7, 37.8, 45.1, 48.1 м квадратуудаа тус тус худалдаалж байна. Дакогийнхонтой холбогдох утсуудыг 99 тэг 8 19 20, 94 тэг 8 19 20, 90 тэг 8 19 20 утсууд тус тус байршсан байна. Дараагийн танилцуулах реклам ухаалаг хотхон буюу та орон сууцны үнээр таун хаустай болох боломжийг олгож байгаа Apple Town-ы реклам танилцуулагдах гэж байна. Танд санал болгож байгаа дараах метр квадратуудыг танилцуулъя. Нэг өрөө буюу 49.2 43 метр квадрат, 38.1 53.1 метр квадраттай нэг өрөө. 72.4 57.1 метр квадраттай хоёр өрөөнүүд мөн 70.1 метр квадраттай гурван өрөө байрнаас сонголтоо хийн захиалаарай. Байгууллагын зүгээс 30-аас 50% төлөөд 1.8 хувийн зээлд хамрагдаж таун хаустай болох боломжийг хэрэглэгчдэд олгож байгаа юм байна. Метр квадратын үнийн санал 1 сая 250 мянган төгрөг бөгөөд гаражийн үнийн дүн 6 сая төгрөг. Ухаалаг хотхон буюу Apple Town-ы менежерүүдтэй холбогдох утсыг үзэгчдэд танилцуулъя. 7033 55 91 71 33 55 88 30 50 55 94 94 50 55 утсуудаар холбогдож болох нь. Үзэгчдэд хүргэх дараагийн реклам Asian City 60 айлын орон сууц буюу 100% ашиглалтанд орсон тус байраа худалдаалж байна. Хоёр өрөө цөөхөн байрууд үлдсэн тул үзэгчид маань худалдан авалтаа хийгээрэй. Танд санал болгож байгаа метр квадратуудын хувьд 41-ээс 58 метр квадраттай хоёр өрөө байрнууд тус байрны маань байршил Москва хорооллын замын урд талд байрлалтай. Холбогдох утсуудаар 95 95 90 99 96 96 90 99 утсууд тус тус байршсан байна. Дараагийн нүүр хуудсанд байрласан реклам Монгол хотхон 810 айлын орон сууц. Тус хотхоны онцлогийг үзэгчдэд тайлбарлахад гал тогоо хамтдаа нэг өрөө байр болон гал тогоо тусдаа нэг өрөө байр мөн гал тогоо хамтдаа нэг өрөө хоёр өрөө гал тогоо тусдаа хоёр өрөө байрнуудаас сонголтоо хийх боломжтой. Танд санал болгож байгаа метр квадратуудын хувьд 3495-аас 5454 метр квадратын хооронд сонголтоо хийн худалдан авах боломжтой. Баянзүрх дүүргийн 16 дугаар хороололд бэлэн болсон тус хотхон маань 99 10 98 99 91 22 12 20 94 80 76 37 77 9 04 67 болон 88 9 74 34 гэсэн борлуулалтын менежерүүдийнхээ утсыг тус тус байршуулсан байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр танилцуулагдаж байгаа рекламууд маань зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт.. Барьсан өнгөт рекламууд танилцуулагдаж байна. Та бидэнтэй холбогдож өөрийн байгууллагын үйл ажиллагаа болон бараа бүтээгдэхүүнүүдээ сурталчлуулахыг хүсвэл дэлгэцийн баруун доод буланд байрлаж буй рекламын менежерүүдийн утастай яг одоо холбогдоорой. Дараагийн реклам Олимп хотхон 2015 оны 1-р улирал буюу 3 дугаар сард бүрэн ашиглалтанд орох орон сууцндаа Олимп хотхоныхон маань захиалгаа хүлээн авч байгаамаа. 8% зээлд хамрагдаж худалдан авах боломжийг олгож байгаа тус байрны давуу талуудыг үзэгчдэд танилцуулъя. Төмөр бетон бүрэн зутгамал хийцлэлтэй Саньо брендийн 24 цагийн лифт, 24 цагийн харуул хамгаалалт бүхий хашаатай. Автомашины нэгдсэн дулаан гараж ил зогсоолтой, камерын хяналт, домофон систем, ногоон байгууламж, фитнес клуб, тоглоомын талбай болон настан борлууд тухлах тухтай орчныг бүрэн шийдэж өгч чаджээ. Галын аюулаас хамгаалах дохиоллыг суурилуулж өгснөөс гадна 2000 хүүхдийн сургууль цэцэрлэгийн зохицолборыг тусгаж өгч барьж байгаа юм байна. Танд санал болгож байгаа метр квадратуудын хувьд 2-оос 5 өрөө буюу 50 197-оос 138 158 метр квадрат байруудаа тус тус захиалгаа хүлээн авч байна. Олимп хотхоны байрлал Баянзүрх дүүрэг 26 дугаар хороо үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн хойно хотын А зэрэглэлийн онцлог бүсэд байрладгаараа давуу талтай юм а. Холбогдох утас 99 2 92 68, 99 3 92 68, 99 4 92 68 болон 99 6 92 68 утсууд тус тус байрласан байна. Танд хүрэх дараагийн реклам Сонины арын нүрийн хэсэгт байрласан Содонгийнхон. Содон хорооллынхон танд содон бэлгээ бэлдсэн байна. 100% төлбөрөө төлөөд худалдан авалт хийх гэж байгаа хэрэглэгчдэд зориулан Приус 20 автомашин эсвэл автомашины гараж сонголтоо хийн бэлгэнд авах боломжийг олгож байгаа юм байна. За тус урамшуулалтай худалдан авалт маань 2015 оны 1-р сарын 20-ноос 3 дугаар сарын 2-ны өдөр хүртэл үргэлжлэх тул та энэхүү хугацаанд багтан Содонгоос байр худалдаж аваарай. Мөн бусад хэрэглэгчдэд зориулан төлбөрийн нөхцөлийг уян хатан болгох зорилгоор дараах графикийг гаргасан байна. Та урьдчилгаа 5% төлөөд мөн дараа нь 5%, 10%, 5 5%-аар урьдчилгаа 30% бүрдүүлж чадсан тохиолдолд үлдэгдэл 70%-ийг 8% зээлд хамрагдан худалдан авах боломжийг Содонгийнхон танд олгож байгаа юм байна. Содонгийнхонтой холбогдох утас 75 55 55 тэг тэг 94 тэг 2 55 тэг тэг 94 тэг 3 55 тэг тэг утсууд тус тус байршсан байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр шинээр ашиглалтанд орж байгаа болон захиалгаа хүлээн авч байгаа орон сууцнуудын талаарх мэдээллийг үзэгчдэдээ багцлан хүргэж байна. Дараагийн реклам Мишель Испани харш компанид гүйцэтгэгчээр ажиллаж байгаа Мишель Апартмент. За тус байр маань метр квадратын үнийн саналаа 1 сая 800 мянган төгрөгөөр хүлээн авч байгаа бөгөөд бетон каркаслалан хийцлэлтэй 96 айлын 2 орц бүхий 6 давхар орон сууц юм а. Хотын төв цэгээс 4.5 км-ийн зайд байрлалтай, төв зам дагуу байрлалтай автобусны буудлаас 20 метрийн зайтай. 30 машины дулаан гараж гадна талдаа зогсоолтой. Газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэйгээр баригдсан бөгөөд бүх айл нар үзэхээр байрлалтай. Сүүлийн үеийн технологи бүхий шал цонхтойгоороо давуу талтай юм байна. Мишелийнхэнтэй холбогдох утас 99 90 65 59 89 20 20 утсууд тус тус байрласан байна. Хотын төвийн А зэрэглэлийн онцлог бүсэд үеийн үед өвлөгдөх үнэ цэнтэй үл хөдлөх хөрөнгөтэй болохыг хүсэж байгаа хэрэглэгчдэд дараах рекламыг танилцуулж байна. Компьютер центр офис үйлчилгээний зохицолбор тус төв маань офисын талбай буюу 10-аас 900 м квадраттай мөн үйлчилгээний талбай буюу 12-оос 200 м квадраттай тус тус захиалга хүлээн авч байна. Компьютер центр маань нийслэлийн Сүхбаатар дүүргийн 9-р хорооны нутаг дэвсгэрийн Чингисийн талбайгаас 1200 м, Дөлгөөнүүр зочид буудлаас 200 м, Гэрэлт төвийн замын эсрэг талд байрлаж байна. Зойрын давхраас 5 дугаар давхар хүртэл компьютер мэдээлэл технологийн Монголын хамгийн том худалдааны төв байхаар мөн 7-оос 13 дугаар давхар нь А зэрэглэлийн офис байхаар тус тус төлөвлөгдөн баригдаж байгаамаа. Давуу талуудыг үзэгчдэд танилцуулбал хотын А зэрэглэлийн бүс буюу төв зам дагуу байрладаг, өндөр хүчин чадалтай агаар чигшүүлэгч, цэвэршүүлэгч системтэй, нэгдсэн камер дохиолол дууны систем, зойрын давхраас 6 дугаар давхар хүртэл хос урсдаг шаттай. 2000 м квадрат зогсоол ногоон байгууламжтайгаас гадна тус бүр 1000 кг буюу 13 хүний даац бүхий зорчигчийн өндөр хурдны 3 ширхэг ухаалаг лифтийг суурилуулж өгөхөөр тус тус төлөвлөөд байгаа юм байна. Компьютер центр төвийн маань төсөл хэрэгжүүлэгчээр Угалц Холдинг компани ажиллаж байна. 95 Т 2 99 39 94 Т 2 99 39 утсаар холбогдсон та офис болон үйлчилгээний талбайгаа захиалах бүрэн боломжтой байна. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс нэгэн шинэлэг үйлчилгээг үзэгчдэд танилцуулж байна. Энэхүү үйлчилгээ маань ePay цэг зар мэдээ цэг мн буюу та сүүлийн 2 дугаарыг банкны карт ашиглан онлайнаар төлбөр хийн худалдан авах боломжтой юм а. Хамгийн сүүлийн шинэ дугаар маань Мягмар баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд бэлэн болдог байгаа. За, энэхүү 2 дугаараас өмнөх дугааруудыг та сонины архив гэсэн хэсгээс үнэ төлбөргүйгээр үзэх боломжтой. ePay цэг зар мэдээ цэг мн линкэд хандалт хийгээрэй. Ингээд энэ удаагийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай үзэгчид ээ.